Улс байгуулагдсаны 818, Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 113, ардын хувьсгалын 103 жилийн ойг тохиолдуулан эрхэлсэн ажил салбартаа өндөр амжилт гарган эх орноо хөгжүүлэх үйл хэрэгт үнэтэй хувь нэмэр оруулсан дараах хүмүүст Монгол улсын гавьяат цол хүртээсүгэ. Гавьяат эдийн засагч цолоор Зэндийн Сүхбаатар, Монголын Ахмадын холбооны тэргүүн. Эзэмшсэн мэргэжил эрхэлсэн салбартаа манлайлагч нь байж, эх орныхоо хөгжил дэвшлийг түүчээлэн ажилласан. Улсын их хурлын гишүүн асан Монголын Ахмадын холбооны ерөнхийлөгч Цэндийн Сүхбаатар, Ариг банкны гүйцэтгэх захирал Осордэлгийн Хүрлбаатар нарыг Монгол улсын гавьяат эдийн засагч цолоор шагналаа. Монголын төрт ёсны их уламжлал, эрх дархлааны соёл, үндэсний их баяр наадмын босгон дээр төрийн дэд цол одон медаль хүртсэн эрхэм хүндэт та бүхэнд халуун баяр хүргье. Төр түмнийхээ өндөр итгэл, өргөн хүндлэлийг хүртэж, амжилт бүтээлээ бататхан, алдар цолоо бадрааж явахын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлж байна. Та бүхний гэр бүл, үр хүүхэд, хань ижил, хөдөлмөрийн хамт олонд сайн сайхан бүхнийг хүсье. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бадрах болтугай. Сайн уу? За, сайн байна та. Баяр хүргэе танд. За, өнөөдөр бас төрдөө хөдөлмөр бүтээлээ хүндэлж гавьяат гэдэг одоо эрхэм хүндтэй цолыг хүртлээ. Танд баяр хүргэе. Тэ сэтгэгдлийг сонсъё. За, баярлалаа. Би энэ нийгмийн хамгааллын салбарт насаар ажилласан хүн. Нийгмийн даатгал, нийгмийн халамжийн тогтолцоог бүрдүүлэх энэ чиглэлээр би одоо 40 жил ажиллаад, тэгээ сүүлийн 12 жил Монголын Ахмадын холбооны ерөнхийлөгчөөр ажилласан. За, энэ завшааныг тохиолдуулаад нийгмийн хамгааллын, ялангуяа нийгмийн даатгалын салбарт ажиллаж ирсэн үе үеийн одоо ахмад наснууд, хамт ажиллаж ирсэн нөхдүүд, одоо ажиллаж байгаа хөдөлмөр нийгмийн хамгааллын системийн бүх ажилтан ажилтнуудаа баяр хүргэе. За, Монголын өнцөг булан бүрт ажиллаж амьдарч байгаа 370 шахам ахмад наснуудаа баяр хүргэе. За, энэ бүхэн бол одоо энэ нийгмийн хамгааллын салбарыг ялангуяа сүүлийн үед ахмадуудынхаа сайн сайхны төлөө авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг төрөөс үнэлж одоо намайг шагналаа гэж ойлгож байна. Ингээд энэ бүх хүмүүстээ дахин дахин аз жаргал, сайн сайхныг хүсэн ерөөе. Бүгдээрээ эрүүл аз жаргал, сайн сайхан байгаарай. Ардын хувьсгалын 103 жилийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Баярлалаа. За, мөнхөө. Манайхаа өвөө гарч ирсэн шүү. Бусдыг даган баясагч биш ээ. Азаан үзэх дуртай чанга харчуудын нэг нэвлээ. Алгаан тусах дургүй бардам эрсийн нэг нэвлээ. Хурээ! Хурээ! Тийм ээ. Чи босоо цагаан хиймэр билээ. Тэр тусмаа амтын сайхан сэтгэл билээ. Үнэн худал магтаалд үхтлэн дургүйг чинь мэддэг хэрнээ. Үүнээс өөрөөр би дуулалдаан чадсангүй. Тийм ээ. Чи түмэн олонны нэг нь билээ. Тэр тусмаа тэнгэр шүтээнд эр хүн билээ. Чам шиг хүмүүсийн нуруунд дээр Монгол монголоороо бидэн бирсэн. Чам шиг эрчүүдийн нуруун дээр Монгол.